Монцам агентлаг мэдээлж байна. Монгол Улсын Шадар сайд Содбаатар нэгдсэн үндэсний байгууллагын суурин зохицуулагч ноён Тапа Мишра болон Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч доктор Сэргээд Ярдица нарыг хүлээн авч уулзлаа. Тэрээр Монгол Улсын Шадар сайдаар томилогдсоны даруйд уулзаж танилцж байгаадаа талархал илэрхийллээ. Уулзалтын үеэр нэгдсэн үндэсний байгууллага, Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зүгээс Улсын онцгой комист COVID-19 халдвараас урьдчилан сэргийлэхэд нэн шаарлалтаа эмнэлгийн тоног төхөөрөмж, хувийн хамгаалах хэрэгслийг дэмжлэг болгон хандсан юм. Энэ аюул цар тахалтай тэмцгэж бид бүхнийг одоо дэмжиж ажиллаж байгаа Монгол Улс НҮБ-ийн төрийн төлөөлөгчдийн зохицуулагчийн газар, Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, НҮБ-ийн бусад төрөлцсөн байгууллагуудын зүгээс, бусад олон улсын байгууллагуудын зүгээс ийм эмнэлгийн хэрэгсэл, онцлоор хувийн хамгаалах хэрэгсэл хэрэглэл ариутгал халдваргүйчлэн бодис зэргийг хандуулж тусалж байгаа бол Монгол Улсын өдрийн нэрийн өмнөс болон Улсын онцгой комиссийн нэрийн өмнөс талархал илэрхийлж байна. COVID-19 цар тахлын эсрэг засгийн газраас хэрэгжүүлж байгаа болго үйл ажиллагаа тууштай дэмжиж, нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрөөс COVID-19-ийн нийгмийн эмзэг үүрэг төлөөлж байгаа нийгмийн эдийн засгийн нөлөөллийн үнэлгээг хийж өгсөн би бас талархал илэрхийлье. COVID цар тахлын үед бол энэ нийгмийн эмзэг үүргийн асуудал бол бас анхаарал татж байгаа. Сэтгэлийн зүгээс хамгийн их төвтэй зорж байгаа. Энэ нийгмийн эмзэг үүрэг тамаглаж байгаа иргэдийн нийгмийн эдийн засгийн нөлөөлөлд ийм одоо судалгаа гаргаж өгсөн юм бол бид нар цаашид бас ажлын чиг баримжаа авахд их чухал том судалгаа хийгдсэн гэж бодож байна. Мөн COVID-19-ийн эсрэг хариу арга хэмжээний стратегийг боловсруулах асуудлаар манай шадар сайдын ажлын албатай хамтарч ажиллаж 200 сая долларын хүрээнд стратеги боловсруулах чиглэлээр хамтарч ажиллаж байгаа бол бас талархал илэрхийлье. Нэгдсэн үндэсний байгууллага болон Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас COVID-19 цар тахлын эсрэг Монгол Улсын засгийн газрын зүгээс хэрэгжүүлж буй бодлого үйл ажиллагааг тууштай дэмжиж буй юм.